Нөө одоо би ингэ манай эгч Японоос ирээ, тэгээд агаад шөнө Японы чихэр авсан. Тэгээд надад ингэ өглөө авсан. Шүүд ажиллаа. Яа, дотор нь гашуун үйт биш. Дотор нь шүүж ажил. Аа, нулимс гарч. Яа, гашуун нараа. Тийш намайг битээ. За, энэ нөгөө нэг үүлэн хүү бичсэн шүү дээ. Ямар заваас хичээ юм бэ? Чинийх одоо юу таны шааршаар минийх одоо юу юм бэ? Цагаан ягаан магаан. Тэгээ өөр хүмүүс уран бүтээл хийсэн бас өөр өнгөтэй шүү. Юу манай миний юм яа. За, таны хамгийн үзэн ядалтын бас юу юм? Утгасан өндөр. Oh my god, миний амьдралдаа хамгийн үзэн ядалтын зүйлийг хийсэн бэ. Йоо. Идэж. Тийм, идэж болно. Гэхдээ Гол нь хурдан. Амар нулимс гарч юм байна. Минийхээс аль нь юу яриад байгаа, бүгд л муухай. Одоо ямар мотор үзэх вэ? Танк. Яг ингээд ингээ өнгөд шүр өдрөө ингээд амар авчиж байгаа байхгүй юу? Тэгээ би энийг Танк. Танк би тоглож чадахгүй. Чи тоглож чадах уу? Тэгээд дараачих дээр нь юу байна, амар их хэл. За, Чи дандаа мэддэг чадахгүй батар тоглож. Дараачих дээр нь би Мартин номер авсан тэрийг харуулъя. Юу батны чи.